Аа, сайн байна уу? За. Ажил төрөлн дажгүй сайхан байна уу? Дажгүй, дажгүй. За, та дажларлаа. Дажгүй сайхан байна. Аа, за, манайх нэг жоохон хэмжээний тийм алкоголтой ундаа гаднаас оруулж ирж байгаа байхгүй юу? Аа, за. Тийм. Тэгээд тэрийг нэг олон түмэнд сурталчлаад нэг жоохон бизнесээ жоохон сайжруулах хэрэгтэй. Тэрэнд нэг туслаад хамтраад ажиллах боломж байна уу? Ер нь яг найз нь ер нь хувь хүнийхээ үндсэн дээр, за, тэгэл бас бид нар чинь нэг орлого сая гэж төгөөдөг юм хүмүүс байгаа. Тийм болохоор ер нь би өөрөө миний хувьд яг энэ алкоголны төрлийн одоо юм реклам сурталчилгаа гэдэг юм уу, иймэрхүү юм ер нь тохиолох жоохон дурггүй. Одоо тэгэл би ч бас нэг өсвөр насны хүүхэдтэй, намайг харж үзэж байгаа эсвэл дагаад дуурайж байгаа маш олон хүмүүс байгаа ч гэдэг юм уу, тий. Тэр талаасаа ч бас тийм байгаа. Тэгэхээр уучлаарай. А хэрвээ өөр ямар нэг тийм нийгэмд гоё тийм эерэг талаас нь сурталчилсан ч юм уу өөр юм байх юм бол найз нь хамаагүй орох боломжтой шүү. За. За, тэр. За. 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 Хуйлаа мөрдөө.